залуу нас. Хүний амьдралын цаг хугацааны хамгийн сайхан үеийг залуу нас гэцгээ хэл юм. Харин надад өөрийн амьдрахаар барьлаа олж амжаагүй. Цаашдаа яах ёстойгоо ч мэдэхгүй байхын тэгдэл ганцаардлын үе юм шиг. Өнөөдөр би ясгарлаа хэлмээр байвч бас л хэлж чадсангүй. Нүдний аяганд нүлмэст өрчгэд унаж намайг тайвшруулахгүй бас л зүгцэр дотгошош хэрхэлээ. Ийм байдалтай мөн ч 7 хоног явлаа. Үйлийг хэр хүнд дараа харагдчих юм шиг. Усан нүдэнгээ дад шоогч болох юм шиг. Ингэтлийн хизэнээс биеэ бэрдэг болчихсноо гайхаад балчир насны минь инээд жаргалаар цалигсан би. Бах тава хандлаа шоолох шиг. Болгоё гэхээр бүдэрч унаа гэсэн шиг асуудлууд араараасаа цугварч. Бүтээе гэсэн ч урмыг ингэж хугалдаг юмаа гэсэн шиг. Чичлэх нь яасан хол юм. Зөрүүлэхгүй юм шүү гэж мэдсээр байж хайртай ээжийнхээ уртаас хатуу ус чулуудчихад харамсаж үйлдэг. Тэнэг нас. Өргөлийн хэлсэн хатуу гонд гондохтой. Бусдад нүлэмсээ үзүүлэхгүй гэж үр татгш нүлэмшдлээ үйл. Эртдээ хатуучсан өрөвд нуур нас. Хайртай гэсэн залуугийн үйлдэл үгийг үл тоомсорлцоход хизээ хайнан хайрлалмаар мэдрэмжийг хүлээдэг шунхай нас. Үхэл амьдралын талаар хэрэгцүүлэлт өөр өөрийгөө хямраадаг нас. Хүсэл мөрөөдөл зоригтой байгаад хүүтэн бороо орохтол сэтгэлээр ундаг тэнхээг бий нас. Гэсэн ч ийм зүйлсийг мэдрэх стайл юм байлгүй гэсээр гинэн тэнэг өрөвдмөр залуу насаа би хайрлана. Хайрлахгүй л юм бол миний залуу нас харвсан сүм шиг орхиод намайг одчихын шүү дээ.